Энэхүү видеон дээр би operator precedence гэдэг зүйлийн талаар ярих хэрэгсэж байна. Энэ видеог хийхээс өмнө би Google дээрээс C# operator precedence гэдгийг тайлсан байгаа. Яг миний хүсэж исэн operator precedence table гэдэг хүснэгт байдаг. Бүх параметрлууд precedence table гэдэг хүснэгт байдаг. Тийм аль биесний documentation хуудсын би бол Google-ийн сайгад Microsoft-ийн хуудас гарч ирэх болов уу гэж найдсан. Яг тэгэхээр C# параметрлууд бол Microsoft тийс учраас тэгээ миний хүсэж исэн шиг тийм аль биесний яг гоё тийм документаци хуудас олдоогүй. Өөр параметрлэн дээр жишээлбэл би одоо MDN operator precedence гэх хэд бол Mozilla Developer Network гэд JavaScript параметрлэн precedence table гарч ирж байна. Энэ бол аягүй сайн documentation. Энэ дээр бол бүх одоо операторуудын ингээд чигсаагаад бичсэн байдаг. Аягүй сайн. Орчлолтны precedence number гэдэг энэ тоонуудтай precedence гэдэг нь үндсэндээ бол тоо. Тэгэд яг ийм table би хайсан боловч хайгаа олдсонгүй. Гэхдээ энэ өөр сайтаас tutorials point.com гэдэг энэ сайтнаас C# operator precedence гэд миний хүсэжсэн шиг яг table хүснэгт харагдсан. Энэ ихтэй бүрэн хүснэгт нь бол яг мөн биш шиг үлээж мэдэхгүй байна. Энэ бол айгүй жижиг хараг чинь. Гэхдээ энэ бүтэн бүх операторууд нь бас мөн жиж магадгүй. Үүнээс харах юм бол одоо энэ operator precedence гэдэг нь юу юм бэ гэхээр одоо түрүүн би MDN гэдэг Mozilla-гийн юу жишээн дээрээ харуулсан. Энэ нь юу гэсэн юм бэ гэхээр бүх precedence гэдэг одоо юм тоонууд байдаг бүх параметрланд энэ тоон өндөр байгаа одоо expression-гууд ер нь бол хамгийн түрүүлж ажиллана гэсэн үг. Одоо жишээлбэл энд би modulus operator ашигласан байна. Modulus operator болохоор одоо энд нэлээд өндөр байгаа учраас энэ түрүүлж ажиллаж байна. Сүүлд нь болохоор conditional одоо энэ expression байна. Энэ equals equals гэдэг зүйлийн зүгээр энэ одоо энэ equality гэдэг одоо энэ expression operator. Энэ operator-ийн мэн precedence нь одоо доогуур байгаа учраас энэ үржих хуваах модулус оператор бол гурлаа энэ бол ижилхэн нэг ижилхэн precedence-тэй нэм хасгах нь болохоор арай бага гэсэн үг. Одоо би энэ жишээлбэл 2 дээр нэмэх нь 3-ыг үржих нь 3 гэхэд энэ үйлдэл одоо энэ expression маань хамгийн ихэлж ажиллана. Яагаад тэгэхээр эндээс харах юм бол үржих хуваах модулус операторууд бол хамгийн ихэлж ажиллана. Гэхдээ энэ маань зүгүүнээс баруун тийш уншина гэж байгаа. Ань яга зүүнээс баруун тийшэн чухал юм бэхэр одоо жишээлбэл энд 2-ыг хуваах нь 3 үржих нь гэдэг ингээд жишээлбэл бичсэн байхад энэ нь бол эхэлж ажиллана. Яг тэр энэ хоёр операторын precedence нь ижилхэн. Тэгэхээр энэ маань зүүнээс уншаад энэ үйлдэл эхэлж хийгдэх дараа нь энэ оператор ажиллана гэсэн. Энэ нэмэх юм уу эсвэл хасах байгаа тохиолдолд энэ үржих хуваах модулус операторууд маань эхэлж дангаа хийгднэ гэсэн үг. Одоо энд multiplicative одоо энэ дээр бол тэгж ангилсан байна. Энэ бол үржих хуваах одоо модулс энэ гурван оператор бол ийм өндөр байна. Дараа нь бол нэм хасагнаад эдгээр бол дараа нь ажиллана. Тэнцвэр нэмдэг болохоор сүүл ажиллана гэдэг. Эдгээрийг бол operator precedence гэдэг зүйл байгаа. Өнөөдөр ихдээ дэлхийд дээр мэрэгжлийн параметрыг ажиллаж байгаа маш олон одоо мэрэгжлийн параметрууд өнөөдөр үртэн precedence table гэдэг зүйлийг уншаагүй байдаг. Энэ операторуудыг энд тэнд нь оруулаад жоохон эвгүй хүн шиг болгоод бичээд үзүүлээд аль нь эхэлж ажиллах вэ гэж асуухад бол маш олон одоо дэлхийд байгаа professional мэрэгжлийн гэсэн параметрууд тариулж бас мэдэхгүй байдаг. Ихэнх нь ер нь бол яагаад тэгэхээр тэдгээр хүмүүс энэ юмд бол хизээч уншиж байгаагүй. Тийм хачин одоо операторуудыг бүгд маш олон одоо эвгүй expression-уудыг нэг дор холж бичсэн юм их ч гэсэн ер нь бол одоо параметр бол ер нь муу практик гэж нэрлэгдэв. Одоо жишээд би 2-оос одоо юу гэдэг нь 4-оос 5-аас 3-ыг хасаад гасан хариуг нь 3-аар үржүүлэхийг хүссэн. Энэ тохиолдолд одоо яах вэ гэхэд би энд grouping expression гэдэг зүйлийг ашиглана. Group гэдэг одоо энэ group цэцэг үед одоо энэ groupсэн энэ expression-уудыг одоо үргэлж хамгийн хилж ажиллана гэсэн үг. Нэмэх нь одоо юу гэдэг нь 5 дээр нэмэх нь 4 ч юм уу. Дахиад энэ group байхад эхлээд энд байгаа үйлдэл хийгдэн энийг би бас дараасэлж нэмэх үүчих гэдэг. Энэ хас үйлдэл хийгдэн дараа нь энэ нэмэх үйлдэл хийгдэн дараа нь энэ үржих үйлдэл хийгдэн
Тэгэд энэ одоо бүгдээр хийгээд эцсийн хариу гарсанд энэ хоёрын эцсийн хариун дээр нэмээд одоо сүүлийн хариу марна гэсэн үг. А ингэж одоо операторуд маань бол ажилладаг байгаа. Expression гүүд маань бол одоо энд бол хамрах юм бол хамгийн одоо дээр байгаа оператор нь одоо бидний сайн нэвчсэн grouping expression гэдэг энэ харагдаж байна. А ихтэй энэ дугуй алт бол grouping expression биш, энэ бол function call гэдэг expression. Ямар нэгэн function дуудаж байгаа энэ бол өөр. Ихтэй энд бол тэр function call expression дээр бидний зүйлс бол энэ хүснэгт дээр бол харагдахгүй. А энэ бол ихтэй одоо энэ бол ихтэй бас толгой эргүүлж магадгүй зүйл энэ ихтэй энэ бол андуурчлахгүй энэ бол function declare хийж байгаа parenthesis дугаалт. Энд болохоор function дуудаж байгаа дугаалт байна. А энд болохоор grouping expression энэ бол function тэгэл ямар ч магадгүй function дуудаж байгаа биш function declare хийж байгаа. Энэ бол одоо declare энэ бол function-га call хийж байгаа call method. А call expression ч юм уу function call expression гэх юм уу нэрлэн. А энэ бол function declaration. А энэ бол grouping expression гэдэг зүйл байгаа энэ дугаалт. А тэгээд grouping expression бол одоо энэ C# параметрэнд бол хамгийн өндөр. А дараа нь энэ операторд байгаа, дараа нь энэ операторд байгаа, дараа нь энэ операторд, энэ операторд, энэ операторд. Одоо эдгээр операторд бүгдийн нэг statement дотор ингээд хоолоод бичсэн тохиолдолд а энэ энийх одоо энэ операторуудынхаа одоо дарааллын дагуу эдгээрээрээ эхэлж хамгийн өндөр байгаа одоо эдгээр операторд нь дандаа хамгийн эхэлж ажиллана гэсэн. Эхлээд энд grouping operator одоо энд бол хоёр grouping expression байна. Энэ хоёр нь эхэлж ажиллана. Дараа нь энэ операторд байна уу гэсэн энд бол алга байна. А дараа нь үрж хуваах модулс гэсэн оператор байна уу гэсэн энд байсан энэ ажил нь а дараа нь нэм хас хүлдүүд маань бол хийгдэн. А нэгт энэ group дотор биш байгаа. Одоо энд байгаа энэ нэм хөтлөгийг нэсв. А хэрэв энэ group дотор бас ингэсэн тохиолдолд бол харин энэ эхэлж хийгдээд дараа нь энэ хөтлөгийгдэн гэх мэтчлэн. А үүнийг бол operator precedence гэж нэрлэдэг. Өөрөөр параметрэнд бол өөрөөр байгаа. Operator third precedence ингээд Google-с image зэрэг таах юм бол одоо өөр параметрны янз бүрийн параметрнуудыг одоо precedence table-д орчиж байна. Энэ одоо ямар ч параметрын энэ ямар параметрын чиглэл мэдэхгүй ингээд янз бүрийн зэйлнүүдийн precedence table-д миний амжилт таарч байгаа хамгийн сайн documentation хамгийн гоё одоо хамгийн сайн precedence table бол одоо Mozilla Developer Networks-ийн JavaScript параметрны precedence table. Энэ бол айгүй ойлгомжтой. Тэгээд үрдэлтнаас precedence number-уудыг бичсэн. Энэ бас айгүй их тус сүрж байгаа. Тэгээд унших баруун зүгнээс унших энэ дардтны операторуудын тэмдэгтүүдийг тавьсан. Энэ тэгээд дээр нь documentation, description одоо эдгээр нь айгүй сайн санагддаг надад бол. Гэхдээ одоо энд бол жишээнүүд байна. Гэхдээ энэ бол нэгч хамаагүй хамгийн гол зорилго зүйл нь бол operator precedence гэдэг юу юм бэ гэдгийг бол энэ видеон дээр би бол ярихыг хүссэн. А одоо тэгээд заримдаа одоо олон операторд нэг дор бичээд аль нэг хийж ажиллахыг мэдэхгүй байгаа тийм тохиолдол гарч ирлээ гэж бодоход operator precedence гэдэг энийг санаарай, энэ видеог санаарай гэж одоо ихийг зөвлөж байна. А тэгээд энэ table-ийг харж байгаад а энэ операторуудыг хийж ажиллана гэдэг. Ер нь бол гэхдээ одоо яг хүмүүсийн толгой эргүүлдэг оператор гэх юм бол жишээлбэл одоо эдгэрийг бол заагаагүй бол logical end, logical or эсвэл хоёр тэнцүү тэнцүү хоёр and эсвэл гурав тэнцүү тэнцүү гурав or гэдэг ч юм уу ингээд эсвэл эдгэрийг бүгдийг ингээд эвгүй эвгүйгээр бичих юм ч болно. Одоо end оператор одоо or оператор хоёр нэг дор ороод ирсэн үед аль нь эхэлж ажиллах вэ гэдэг одоо хүмүүс бол толгойноо гэж бодоо. Яг энэ бол эдгэрийг одоо харьцуулчлаа. Тэгээд дараа нь or гэдэг оператор нь ажиллах үсэл энд нь эхэлж ажиллах уу ч юм уу. Энэ тохиолдолд хэрвээ яг ийм толгойч хэрэгж байгаа юм бүтэлсэн ийм одоо код бол бичих нь ер нь бол муу одоо практик. Энэ бол дараагийн уншиж байгаа хүмүүс ч гэсэн бас толгойноо гэж мэднэ. Ер нь бол ийм их юм бичихгүй байхыг айлуулах хичээ хэрэгтэй. Тэгээд ийм бичлээ гэж бодоод дараа нь эдгэрийг гүйцэтгэсэн бол хамаагүй ойлгомжтой харагдана. Би яг энэ операторд ихэлж ажиллаулахыг хүсэж байна гэх мэтчлэн. Энэ бол одоо operator precedence. Тэгээ өнөөдөр бол бас grouping expression гэдэг зүйлийг давхар үзчихлээ. За тэгээд дараагийн хичээл дээр уулзъя.